Хавер Милей ба Libre. Өргөжлөлт зах зээлийн бодлогыг дэмжиж хийж тодорхойлдог Аргентины ерөнхийлөгч Хавер Милей Libre нэртэй мем койныг сурталчилснараа улс төрийн томоохон шугам дэгдээлээ. Тэрээр өөрийн X платформ дээрх хаягасаа койныг дэмжсэн пост оруулснаар тус койны үн маш богино хугацаанд $1,600-оос $5 хүртэл огцон өссөн бөгөөд олон хөрөнгө оруулагчид татаж чадсан ч тус койн тунгадлалгүй $184 бэлтгэж олон хүн хохирол амссан уур бухимдлын хилэн өдөөгд байна. Strategic компани биткойны нөөц. Michael Saylor-ийн Strategic компани биткойн худалдаж авах зорилгоор дахин $2 тэрбум тэг хүүтэй хөрөг чадвар бүхий үнэцээс гаргахад төлөвлөж байна. Одоогоор тэдний нөөцд ойролцоогоор 478,740 биткойн байгааж. SEC. Америкийн нэгдсэн улсын үнэцээс биржийн хороо сүүлийн 2 өдрийн дотор ETF-тэй холбоотой хэд хэдэн өргөдөл хүлээн зөвшөөрсөн тухайга 2 дугаар сарын 19 болон 20-ны зохицуулалтын баримтчигтээ дурджээ. SEC-ийн энэхүү шийдвэр нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 1-р сарын 20-нд ажлаа хүлээн авснаас хойш тус байгууллагын крипто хөдөлгөөний талаарх баримталж буй бодлого зөөлрсөн болохыг харуулж байна.